just now? Hmm? What just now? O yok. Hı? Hoş yerinde. Sen. Yeğen. Sen ben tanıdık işte. Namak anne ne kasız gidik. Vat. Hangi ne baş kutur. Sertan ne vurduk tır. Bir çakta giyin. Bir çakta giyin. Tarı ne? За ингээд өдрийн мэндээ. За миний хоёр хүү сайхан мэдчилгээ өгдөн шүү дээ, тэ? Миний хүү самран. Миний хүү бохоо хайчих. Шоу хийж байгаа юм чинь бохоо хайчдаг байхгүй. Тэ? Окей. Аа? Муухайш хүмүүс үтчих таалалалалал гэсэн ам нь ангалцаал. Тийм ээ, тэ. Оо, ингээд завсраа нь хайчих юм уу, тэ? За. За. Үзэгчдээ юу гэж хэлмээр юм сүлдээ? Цаатай гарби ёсоор шоу эхэллээ. Yes. Yes. Хасна! Цэрэри яа манай атма. Ай яа. За за за. Гарахгүй л гэж байна. За. Эрхэм мөндөд үзэгчдээ та бүхнийхээ өмнө ган эрдний ган сүлдийг үрийа. За та бүхнийхээ өмнө ган эрдний хас ачлыг үрийа. Ей! Хүний үд ягд өгдөг таа. Оо заавчлаарай. За та бүхнийхээ өмнө ган эрдний бат хүдрийг үрийа. Яа! Бит гурав. Та гурав би биндээ ямар юм? Их хэр их юм нэ? Ихэр. Ихэр ээ? Яа. Аа, ийм өндөр наа буруу ихэр байт юм аа. Аа. За өнөөдрийн шоу яа нэг лээ? Өнөөдрийн шоу нэ. Ихэр. Яа. Юу юу чи? Дэдэ. Ей. Яа. За. Тэжон тасстат. Тэ яд дуграад ингээд. За эднэр одоо бие биендээ гарн орн гэдэг. Би орн, чи орн, би орн гэд жоохон нэгээд ах шиг юм тий. Чи богч ажиллаад байгаа юм уу? Ха? Ээ би. Тийм үү? Богч ажиллахаа болчгүй лээсэн юм. Ха? Тийм. Тэмүүр гой хоол захиалж идэх үү? Тэгэлтэй. Ямар хоол идэх юм? Катсэн. Ха? Катсэн. Ажисэн, кат. Кат. Чи юу идэх юм? Кат идэх, кат. Юу идэх юм бэ? За. За кази гоё энэ бүтсэн өдөр идэн зэ. Өнөөдөр аа гоё ажилласан идмэр штэ. Тхо. Окей. Ажилласан нь юу идэх юм? Ажилласан нь гомин сет. Опа сет. За энэ чээс меню идэн штэ. Энэ меню. Уучлаарай. Энд энд ин миний оройлээ. Аа уцгийг олох гэдэг. За энэ дээр чи ингэж байгаа маа. Энэ арда. Энэ ажилсан, амжилтсанаас хоол авах боломжтой. Боломжгүй байхгүй юу да? Энэ боломжгүй. Ягаад? Ажилсаны дугаар. Ягаад боломжгүй юм? Залах дугаар нь.
Энэ. Хараа хараа хараа. Хараа хараа. Тэмцээд. За ингэж хиймэ. За ингэлээ. Хүмүүс та нар одоохондоо энэ маягаас энэ кодын тавиад нэг дараа тий. Хап дарлаа. Дарангууд тэн чинь. Миний гараа. Оо гараад ирсэн. Энэ гад хаз надад тэгэж тусдаг. Энд чинь сол ич тий. Аа нүг галтуул дээр амины захиалчи. Би ундаатай хоцтолхис чи. Гой шүү, манайха худалдаж аваарэ. Тийм ээ, дугаарыг ноос. Ажилсаар аманд нхи ажилдаг билээ. Хар цагаан баг хүмүүс. Биш ээ, биш биш. Таны ээжи чинь? Дүү. Дүү нь ажилдаг тий. Тэгээд бас кат ирнэ мэн. Газыг бас өгнөө. Сонсож байгаа үстэ хулаан. Одвол серк ахын бас сонсож байгаа хаа тий. Хан тийм ээ серк ахын мөчтэй. Тий. Аав аавас нь ямар лээ? Дүү ха. Бас чи бол доо. Дүү. Чи аавгаа дээ бол доо. Аав турж байгаа үстэ. Дүү. Тий. Энэ үстэ. Энэ серк ахаа сах. Хин. Та. Тий. Хай. Шоугаар юу үзүүлэн гэлээ? Илт. Илт. За харъя. Хамгийн гол илт нь миний илт. Эхлээд сүлдээ харъя. За. Нэг удаагийн аяга байна уу? Окей. Нэг удаагийн аяга. Багш шти. Өвдөл биш байх. Зүгээр аяга хийж болтгүй юм уу? Аав нүдэнд зав гараад энэ удаа хийж байгаа юм тий. Аав нүглөө ирээд хідэн цагт орж ирж байгаа лээ. Хамцагтуу тэр чи ирд чи шин юу харахгүй байдгүй гэрэлтэй байдг лөө харахгүй шүү дээ яа та харахгүй байдг юм шүү дээ ирд бассан тий шти ирдээ зураа өглөөний 6 цагт сэрсэн одоо байна шүү дээ ийм цаасаагаа за ил бүзүүллээ за одоо би байна шүү дээ энийг бацна Заав нэнийг энд ингэ тавьчих заяа. Адаа хий. Тэгээ аав ингэ соолоо цэхэлт зээ. Би одоо харагшаа ийзээ. Тантан. Яси. За, одоо би харуулъя. Одоо би биш тий. Заав нас. Цаарай. Хүмүүсээ би танаар дэлгэ харуулъя. Энэ алдаа ийм байгаа. Одоо би нэг. Аа за. Бай. Одоо хүмүүсээ би өштэй. Манайх маань устдтай тэгээ би өөрөөний дэлгэн за. Одоо шүү дээ. Энэ ийм байгаа. Одоо би шарсан банш. Ингээд. Шотлог. Амар өсч. Бид мэ та Арт мэр арт. Я. Тамийн хэнийг аваад тош орч аав нь юу байтий? Тойр үү гэж хэлсэн. Манай хаваа дэллээ шүү. Энд ингээд ингээд. Цанаа тавчлаа. Дэллээ шүү манай хамтрахын эдя. Цанаасаа ууч. Манай эцэг хаяллаа. За хөөш. Тата. Ханта. Одоо хөөш. Одоо бид нар хаал идэж чинь өдрийн хоол манд ажилласан байх болно. Тэгээ. Одоо дараа нь яа нэгэд бас ундаа байсан. Бас ундаа аваа за. Одоо бүгдээр та нар ажилласан юм аваад саний юм хийгэрээ.
Бид нар тэр ажсэний реклам, ажсэний реклам, ажсэний реклам хийж байхдаа энэг дагаараа мэдсэн байгаа. Та нь яг одоо зазгаад тийгэрээ. Хэрвээ та нар ингэж сонгоод тэгээ зазгаад хийдэнгүүт шууд нэг аймаг камны шууд аймаг дэрх болно. Тийм болохоо та нар яг одоо юу илээ? Аа тийм яг одоо аваарай. Ата энэ арда манай хол энэс олж байгаа юм бид нарт альсаны холыг тус тус оруулж байгаа маа одоо энэ хаачин энэ ч төлтөө ата би хамаагүй юу яах вэ ата хамаагүй ингэж чичирхийлэхгүй шүү дээ Ганц цэгээ. Энэ юу гэн хаалын ингээд яагаад өчтөхөө. Манай ихч. Хата тата. Яа яа. Манай ихч надтай адилхан байна. Ми дэси ихч. Надаас хоёроор ихч. Бон копи пастууд. За энэ юу юм? Будаас ят явж гэн. Хүүхдийн будаас ят явж гэн. Бидний өдрийнхөө хоолыг идэг байгаа тий. Идэг байгаа. Тийм бол та энэ ажилсаа. Аа гадаа тоглолт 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 тоглож жагаад. Ада тоглож байгаа. Нэр асах хаа. Нэр турж уу? Хали харья та. Сүлдээ чамайг харуулъя. Манай сүлдээ турж уу? Хаа? Шүм битсэн байгаа юм шиг. Манай хөдрөө турж харъя та хөдрөө. Хали. Аа, гоё те. Гоё. Гоё. Маа нэми. Гоё. Харуулъя. Хай. Ата. Өчтөр цөмөр юу хийлээ? Реклам. Реклам тоглосон тий? Тий. Ямар реклам тоглолоо? Ажилсаны реклам. Тэгээ юу гэлээ? Ажилсаар амын хамгийн амстай. Хаса. Юу гэлээ? Хаса юу гэлээ? Ээ. Биш чи амнаас. Чи амнаас гараа амнаас авчилтын чи надга. Хөөе. Хамгийн амстай. Гэдэг реклам тоглосон тий. Удахгүй телевизээр гарна тий. Тий. Цөмөрөө чи ажилсын намын дээр орох юм бол бид гурийн тоглосон баахан рекламууд явдаг юм тий. Тий. Ажилсын дээр орох юм бол бид гурийн тоглосон баахан. Тэгээ нөө нэг энэ хоол мал идээ тэгээд нөгөө илб милб будаа яв. За, наг 20 минут авчих. Хэ? Бисай. Тэр цаасыг аз уу бодгоо идэхтэй. Ямар цаасыг алгуулсан юм? Нөгөө салбидаг. Яаж алгуулсан юм? Одоо цааш би одоо таны гараас хийж үзье. Би цааш хоол чи нас юу хайгаад байгаа? За цаавах юм юу байгаа шүү дээ. Чи би энэ юм уу? Хөтрэгийн ямар элб байгаа? Энэ залууг ихийг хацгаа. Гэч. Бас оронтой байд нь шүү дээ. Манай хүү бай. Тэ? Гага. Бааш өгөхгүй гинэ ч юм. Аа за өгөж. Оо thank you very much. Тэ? Аа. Аа. Аа.
Окей. Я кэн урайяш. За. Одоо яах энийг? Ата одоо болгоно. За. Одоо. Чи цөмөрөгөө энэ бүтсөд лайв хийх үү? Аа энэ бүтсөд амрах шүү дээ. Тийм үү? Яса, ал олцсон уу? Салфет чи хайцсан. Аа? Салфет чи хайцсан. Хаши өлчөө. Аа? Нуруу руугаа хийсэн юм уу? Үгүй. Алий харъя та. Аа, ялж үзүүлж байна. Тий, нуруу руугаа хийсэн юм уу? Аа? Тэр юу вэ? Нөөлгч аа чи алга болгочод нуруунаасаа гаргаж ирсэн юм биш үү тээ ширэн дээр байсан юм ийг та нар хаа дээр би нэг юм өдөрт ирсэн чи дуутай байсан юм тэг аа ингээд та юу амархан байна атас өдөрт нэг атал За. Бэж. Сутэн. Сутэн бэж. Йо. Төдрах нэг саспед гар амаарч том байна уу? Тийм. А ин. Одоо шүү дээ тий. За. Миний бием хөл бэ. Одоо шүү дээ тий би нэг алга болгоно. За. Эбити баб типу. За одоо. За. Харуул тарай. Ой-ой! За. За за за. Супер ээ. Ямар мондөг юм бэ ёо. Энэ нэг залуу энэ. Гүр ич байхгүй. Гашрааж ийна. Энэ залуу яста гашрааж ийн газараа. Энд ч чсэн байхгүй. Хайчи. Сайн дээр байсан биз дээ. Хайчи. Аав нэг читтэй үлөө. Тий, шидтэй. Шидтэй баг гаргаж ирдэг. Бат хөдрах питэй нийс жага зүрхээрээ мэдэрч байгаа шууд аз болчихсон. Аа, нийлж байгаа зүрхээрээ мэдэрч байгаа туу. За, энэ үлдэж байгаа үлдэгчтэйгээ нэх гой баясгасан нэг сайхан үг хэлээч. Гурваа. Гай байна гэж юм. Вот танай энэ хоозыг дахиад маягаад дугаарыг тавиад тэгээд заазгаад аваад идэрээ. За. Энэ ямар хоол юм тэгээд? Ажистэн. За. Ансэн будасэн. Бид нэр өдөрт хэд идчихэж байгаа вэ? Ганц идчихэж байгаа тий. Өсөж байгаа юм энийх үү? Өсөж гин үү юу? Өсөж гин. Өсөж тийм үү? Арай өсөж гин үү, өдөр өсөж гин үү? Өдөр өсөж гин, арай өсөж гин, өдөр өсөж гин. Тэгээ одоо бид нэр өсөөд турна тий. Өсөөд турна. Тий. Тий. Тэгээ ингэж хэлсэн шүү дээ. Хүмүүс ингэж хэлсэн шүү дээ. Тэр хоёрыг би одоо ингэж гоё жингийн асуулж байгаа гэсэн чинь хүмүүс яах юм бэ жингийн асуулж гоё бондгороороо байвал гоё гэж хэлсэн шүү дээ. Яах вэ тэгэхээр? Бондгор байвал гоё юм уу? Турхай байвал гоё юм уу? Турхай байвал гоё юм уу? Туранхай байсан ч гэсэн бондгор байх юм уу? Тийм юм байд юм уу өтрий? Туранхай бондгор байхгүй зү? Бондгор ах бас. Заньда байдгаа. Өчтөр бондгор ах хоёр яалаа? Өчтөр бондгор аа. Бондгор ах аа хоёр реклам тагсан хол нээсэн. Тий. Тэгээд аа баям нэрээ ирсэн. Тэгсэн. Нэр
биш. Хаса. Ахтаа чи нэг бас өгчөөч. Ахтаа. Ахтаа энэ ахтаа ахтаа энэ энэ сүлдээ энэ баншнаас өгөөч энэ энэ баншнаас маа гэд. Тэ маа. Өхгүй гэдэг нь штэ. Өшөө банш واخхгүй мө. واخхгүй нөө. واخхгүй. Аа он дутуу захиалч штэ. За одоо нэг сайхан татдраа ичих аав нь байгаа дэр. За яа. Яса уртага өхгүй гэсэн чинь. Та яг дүн. Дүндөө. Сүлти. Идэх юмнаас болж уулах гэдэг юм уу? Аа? Хөөй. Аньгоо штэ. Энэ бидрээ үздэг нэг хүн хаа хаа гэсэн юм бэ? Энэ тий. Сүлти. Намаа шатаад авар та өөрөө шуурч байгаа. Тий юу? Мөн хүмүүсүүдээ хүмүүсүүдээ мэн гэдэг. Ана гэдэг үү? Ана гэдэг олчгүй юм шиг байна. Оштон оштайны үү? Оштиг шансч. Аа юу. Тэм. Аха. Тэ өтгчтэй ингэж яд юм байна. Аа. Юу надад ч юу? Инстаграм гоё болгараа. Энэ хоол амар хоол юм. Энэ нь бол уртаа хэслэгтэй юм шиг. Инстаграм их нөө. Хин жинхэнэ бас миний хоол. Чи хэдний юм? Чи хэдүүлээ энэ хараа. Чи бас хэдэн л гинөө. Тэр. Мэ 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 инара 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 за мэ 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 инара я алхна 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 үнэхээр манай гэрээ атман байгаа юм зүтээ өгчөөрөөс тааж өгөх юм нэмэ хоёр хоёр гэдэг нь за тэгээ юу цаа амрам атлаа ингэж хамлж байгаа та хамлж байгаа гэдэг чинь тий. Цөмөр бүтсө өдр гоё аав нь гоё тогоон дээр хоол хийж өгнө тий. Тасаа идчихэж байгаа юм уу? Ха? Тэгээ ачхны нүхтэй идчихэж байгаа юм уу? Юу тахиавээ? Энэ нь шүү дээ. Энд байна шүү дээ мэхүү. Булацтай бүх юм болж байна тий. Гэвчиг аавд нь эгчд нь би тоолт одоо юм үлдэн биз дээ тахуур. Энэ хоолыг одоо бүгдийг нь идэхгүй биз дээ. Хэ? Энэ домогоо гашуун те. Коннект. Юу вэ? Чи дүүтэй дүүтэй үстэ. Аа. Чи над руугаа тэр шүлийн хийхгүй мө? Шүлийн хийж үзээд шít. Гар мараа угаасан юм багс тээ. Хм? Ээ. Таспарат. Ихэс. Исээр шүү юм даа. Аа он танаар та айгуу гоё юм бэлдсэн байгаа зэ. Юу? Дараа 7 өнөөс аавны гоё. Одоо хүмүүстэй лайвын дараа очиж хүмүүстэй уулзаад яаж хийх үү гэдэг тухайгаа яриад. Чадцсан уу? Үгүй ч гэдэг юм. Лимон аяв гашгүй юм бэ. Тэр тэг лимон мөн үү? Завс. Мэндэс идэхтэй чи. Амсад үстэй. Өчтөр гурлаа юу гэж хэллээ? Реклам дээр тэргээ дахиад нэг давтчих гурлаа. Бэж бэж аав нь хэлнэ. Энэ хасаагийн энэ ам доторхон дуусах. Яа. Тэгж байгаа нэггүй.
Тий. Окей, окей. Биш. Одоо аав таагурыг өшөө томорхоор яана. Дунд нь нэг үхэр тавих юм уу хайши. Ямар үхэр? Том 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 үхэр. Банд нар ч аймаар идэх байхгүй. Тоглож орж ирч байгаа л бодоо олго шүү дээ. Эний хүүхдээ идэж байгааг хараарай. Дурамтай идэв шүү дээ. Манай хэд бол зүгээр шүү дээ. Яви. Хаша яах вэ? Юу гэхээр хамж юм жирээд шүү дээ. Гахчваа хөөе. Хүй хүй хүй. Болгоомжтой, болгоомжтой идэв шүү. Үнэхээр өлсдсэн байх тий. Юу өглөөний идсэн банш дуусаа юу? Тэгээ банш тэр одоо шингэцсэн үү? Шингэцсэн. За хаалаа тоглохгүй шүү хасаагаа. За за мөлчтэй хасаагаа хаалаа тоглохгүй шүү. Аа нэ энэ дайлмыг ашиглаад манай өнөөдөр юу хөслөн ари хөслөн дүүг юм аа төрс өдөр болж байгаа тий. Тий. Хөслөн гिचтэй минь ари хөслөн гिचтэй төрс өдрийн миньди хүргье. За. Бити төрс өдөр мөрс өдөр гэж бити хэлэх гэсэн. Хин. Хин бити хэлчихмээр гिचтэй. Төсөөлөр мөдөнд явахгүй штэ одоо ийм коронавирусын үе чинь ээж ихэн зүв олоолаа цуглаж болохгүй олон газар мазраар явж болохгүй угаасаа тэгээд ир чин тэгээд алчханаад ихэн тодорхой штэ тийм учраас цөмөрөө нэг дууд болчээ хүслэгчтэй зөв Төрсөн өдрийн минь хүргье. Төрсөн өдрийн минь хүргье. Хөсөлдөө. Төрсөн өдрийн минь хүргье ари үслэн ихчээ. Төрсөн өдрийн минь хүргье. Зя зя. За ингээд цөмөрөө сайхан хоол цадцсан юм уу? Хоншорт идчихэж байгаа сты. Миний хөөрхөн хүүхдүүд бол магна алдсан зурустай гэдэг шиг. Миний хөөрхөн хүүхдүүд бол урамтай идэв штэ. Зургтаа унтраавал яасэ? Бид нэг зургт үзэж юм идэхгүй шүү дээ тийм ээ болохгүй. Бүгдээр хаал ээжтэй дусан зургуудаа харуулх уу? Би нэг чи хайчих чам. Хөөе. Хасаа. Хасаа та болсон баг. Бид энэ дүнд төсөөлж шүү дээ тэгэх юм. Нажсан аман хүрлэлттэй болсон айгүй амар юм а тий. Хайр ба. Заавал очиж идэх дах шаардлага байхгүй. Аа идэх байж идэх юм ли. Хаа? Тэн кач идэ. Тасыг ин бүтсөөд идэцээ. Дандаа. Холынчтэй хэлэл. Бүтсээ гэжээ туцаа. Хаа? Бүтсээ гэжээ туцаа. Үзээрэд гүштэй. Аа, ажилтай байсан шүү дээ. Амьдтай өдрөө бас ажил хийхгүй бол аав нь яах вэ? Мөнгө байхгүй болно тий. Тийм шүү дээ. Хөөе, шоугаар ийм юм хэлэхгүй шүү. Тэг мөнгө байхгүй бол ч зөмөр ийм хаал авч хийж чадахгүй шүү дээ. Аа. Тийм шүү дээ. Тийм учраас аав нь ажиллах хэрэгтэй. Тоо юу ч гэсэн ажиллаж байгаа шүү дээ. Шалмал авгаад аа. Гэтэ хинээс мөнгө олох юм дээ. Шалаа угаагаад аав надад ийм гоё хоол авчиж өгч байгаа хгүй ойлгсноо мөнгөөрөө
Ойлгож байна уу? Ойлгочихлоо. Аа. Миний ихэд алим хаана? За. Чи яаг зурсан зургуудаа үзүүлнэ гэвэ зү? Үзэл та. Чаад. Манай хасаа минь ингээ босоо явчихдаг байхгүй. Хотлаа бүгдийг нь харамж харамж чинь бай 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 гэж чагаал тэгэл. За чи хайцээ. Чарай. Хотлаа юу? Аа? Ээ. Чи орон дээр хоол идэхгүй хөөе. Орон дотор хоол идэхгүй тэнд ид. Орон дотор хоол идэхгүй. Тэ. Юу авч явсан? Тэ. Орон дээр хоол идэхгүй. Ноо. Аа. Ноо. Аа. Хоёртаа. Оо. Миний хүч ийм сайн байхгүй. Мондог окей. Баярлалаа. Thank you very much. Өгөнд орно гэж тийх хоёрынхаа гал бадддаг болох ш. Энэ манай дүү өдрөх бидээ дандаа бадж хайцдаг муухай. Тэгээ би дандаа үздэг. Тэгээ би чиний энийг ч үздэггүй ш. А та та зөв сүлдээ өөрөө үздэл. Чайд дандаа уус. Тэрэри. Яа, за тий юу санд энэ ширээн дээр ч очихаг. Миний хүүгийн сандлан зүгээр өнөр баахан маш яваадсан. За харъя. Цири-ри. Энэ юм таадаг. Хөөх, за энэ хайда ингээд гялаагаад байна. За миний хүү энийг тайлбарлаарай. Ингээс штэ юм ачаадаг. Энэ зүгээр бодцсоо ингээд эхлээд зүрх та. Зүрэг салцныг оцох хэрэгтэй. Салцсан зүрх олох хэрэгтэй юм уу? Тий. За. Тэгэд яг тоглоом юм байна чи. Тий. Зүрх тагууд яалагч. Аа, яалагч нь яах юм тэгээд? Яалагч ч нөө яалан. Тэгээ яах юм? Тэгээд яа нэгэд. Ацсаа хөөрхөн тоглоом юм шиг. Одоо миний хаяг. За. Одоо ган эрдний Бакудрийн зурсан зургийг харъя. Сэрэри! Би ээжийг зурсан. Яа, ээжийг харъя. Эле харъя та. Энэ бол нүүр нь, хөдөө, палаж нь, гар нь уусан энэ. Чи ямар гоё зурд юм бэ? Эхлээ наач тоглох. Тэгвэл энэ нь шүү дээ. Йоо, ээж. Харин энэ бол хар нүгэн хажуур өмсдөг юм яа дээ шүү дээ, тий. Хар нүгний цагаан бас. Йоо, сүлдээ чи хар шүү. Чи яасан? Тэр яаж юм зурсан бэ? Яц юм. Энд ахын дүү. Яц юм. Юу ч гэсэн нэг юм гэж зурсан. Мондог байна. Юу хайтуул дөрөс. Чиний гоё байж штэ юм нөхө. Ийм гоё тоглоом бэ. Чи энэ харж гин үү? Чи энэ ямар гоё зурсан хасаатай айдлах юм уу? Тийм. Хэлэ харья. Энэ миний гэстэ ёо аав лав ингэч юм шиг багт зурж чадах ч. Ийм мондог баг чи. За. Өдөр ахгүй зүрэй видео хүмүүс. Миний хуу гой зурсан байна аа. Энэ одоо хүслэгч. Оо, ариу хүслэгч нь үсээ ингэсэн. Ийм орт үстэй ёо. За. Усны үнэ. Шага та нар ингэ зүрх зураад өгдөө. Хайртай хүмүүстэй. Хайртай хүмүүстэй. Шт нэрэ та нар яах гэж төрсөн гэлээ. Сайн. Мөө бодгочихоч. Юу? Юу гэнэ? Сайн бодох гэж төрсөн дээштэй. Сайн болох гэж төрсөн. Хадаа би нэрээ хатгах гэсэн. Сэлэм. Яа, ямар амир. Цаасаа ирсэн юм. Хатгах гэж сэтгэл юм хийгээ. Би дана муухай хийтим. Хий гоё юм хийдэн штэ. За за. За ингээд хүмүүстэйгээ баяртай гээлч хөө. Тараг энэ дуусчих юм уу? Чи уурлаад шүү дээ угасаа. Баяртай гэж минийхөө. Сүлтэй. Шоу үзэж байгаа хүмүүсээ баярлуулад баяртай гэж хэлэх хэрэгтэй.
Цөмөр хизэн шоу хийлээ. Дараа нь хизэн шоу хийх юм. Дараа нь амралтын өдөр. Амралтын өдөр шоу хийцээ. Тэр амралтын өдөр чинь боо амих юм бачиж тэнэцтэй. Сяат. Баяртай. Яа. Ингээд дууссач. Хасаа. Баяртай. Bye-bye. Bye-bye. See ya.